Цацгаацсан бариад гэсэн чинь папа чи гэсэн. Би хөө энэ одоо мем болоогүй гэдэг. Нөгөө айгүй тарган бас юу мэм магтаа жоохон ч наад чинь тарган болоод хийж байгаа. Миний охин баахыг баахыг гэсэн. Тэгээ нөгөө юунаас анхлаад айргаас чарт өгч ирээд бүртгүүлсэн чинь захирал нь яачил ямар хөөрхөн махтай шүлтэй хөөхтэй гэсэн чинь ангийн хүүхэд махтай шүлтэй хөөхт гэсэн гээд. Тэгээд 8 дугаар анги төгслөө гахаад зэнд нэртэй байсан. Гахаа зэнд тэгээд айгүй бандгаа. Тэгээд 9 10 гэсэн чинь сурч байсан тархах юм болцсон гэсэн. Тэгэл энэ англид очиод Тэгэл тэмцээн бамбаасан. Монголжингоо Манлай. Манлай. Агичстай нэг юу ч хийдэг харгалдаг юм. За ялангуяа жижигэндээ бүр ямарсан ээж бүр цагаар хооллоо гэл. Чамдаа сэрэвт хийгээд. Бид нар чинь бүгдээрээ айгүй тарган ингээд горшоохон суухаар бүгдийнх нь тогсон ингээд горшоогоос илүү гараад. Шүдэн ноёо ноёо гэж. Яа яа гэж. Юутай орчихно. Тэгээд ингээд татаад гарах хөгцөн. Гэл нэг хөөрөгдмөр. Тэгээд яг чи бүр ингээд нуруу муруу ингээд удаан Шорин шорин Бүкс ингээд тийчгтнэ байсан хөхөө гэж. Чойрын цэнгэр хөшөөхөө. Ийм бариалтай. Ямар ч нэг хип хоп зүгээр пөп өөр гэх. Чи юм те. Одоо хүүхдүүдийн горшок мошок гэдээ даваалцсан. Бараг арзмаартай байгаа шүү.